За сэтгэлээрээ. Ядраа болсон шааж. Энэ чулууг нь. За эхний тоглолтод бэлдсэн. За эхний тоглолт боллоо. За хоёр дахь баг боллоо. Манлай цэгийн тавьсан. Энэ тоглолтын дараа эзэн Монгол эзэн За сэтгэлээр байна мөлхөө. Аа, баах шаттай. За дараагийн тоглолт тоглолтоо бэлтгэлээ авч байна. Дээл бэлдсэн. Инжүри гэж. За багийнхан бүгд ирсэн. Одоо дахиад очиж. Хэн бэ? Хэн очиж? За багийнхан ирсэн, баярлалаа, баярлалаа. Их хүнээр боллоо.